Нэвтрүүлгийн ивент этгээгч Кубус. Зарим найзуудаа би Кубус гоо байна. Одоо харин бүгдээрээ аястаг найзтайгаа танилцъя. Зарим найзаа. Сайн. За чамаа хин гэдэг вэ? Амар хоёр. Амар хоёр найз маань хэдэн настай вэ? 7. 7 настай. За амар хоёроо. Чи аястаг багшийн нэвтрүүлэгт орох гэж байна шүү дээ. Сэтгэл ямар байна? Гай. Гай байна уу? Найзад өгвөл хавьяасаа мундаг сайн үзүүлэн шүү заа юу? За. Тэгээ Кубус гоо нэзэн чамд амжилт төсөж байна. Бас өөрийнхөө амттай амин дүнтэй ундаагаа бэлгэлж байна. Байна за. Баярлаа. Зүгээр ээ. За би чамайг тайзан дээр өрж байна. Нэвтрүүлгийн ивент этгээгч Кубус. Сайн уу? Сайн. Яа, үсээ аа нөсөлцсөн бэ? Үстэнд. Оо, манай нөтсөн дайга үгэл гэсэн юм уу? Тэ. За. Хин гэдэг вэ? Амар аяр. Хэд насны? 7. Дайга үсээ ахуулсан чи ямар байна за? Гоё аа. Гоё сэрэг толгоос иргээд гоё болж байгаа биз? Аа. За ямар аяс үтлээ. Доо, шүлэг, анлаг, ертөнцийн 3. За эхлээд тэгвэл 3 найз нь 100 нас нь эхлэх бүх аяс нь үтнэ. Дуугаад болоо. Үзэг байсан төрхөн гарт мэн үг үхэл бах аргыг засан багангийн баста баярлаа салчирхан би чин битэж сурлаа багангийн багш салчирхан би чин битэж сурлаа Балчирхан би чин бичиж сурлаа Ухаан сэрсэн бодлын санд мэн То бодох харгийг засан Багангийн башта баярлаа Балчирхан би чин бичиж бодож сурлаа Багангийн башта би хайртай Багангийн багшда би хайртай. Браво! За, одоо энэ гурван найз нь шүлгэн сонсөй тийм ээ. Харанда, хорогцоор, хорогцоор хамаг бин. Барахцаар, барахцаар агаас яг. Бичсээр хуйсаар 15-ыг нэмсээр хасаар нарийн бигээ дуусглаа. Наттай бүхний зөрүүлээ эрдэм сурхад тусалсан эхлэг чамдаа байлаа. Энэ хавьяас хэн гэж хэлвэ? Аавч. Аавч юу гэж хэлвэ? Хайртай шүү. Хайртай тийм ээ. Баатар нэтхэн хансгийг сонсё. Дав, дэрсэн, далаа, нүх, дэр, юу вэ? Далаа нүхэд! Үгүй. Солонгийн далаа. Биш. Далаа уур. Биш. Далаа хар нүх. Биш. Илгэрт гардаг далаа нар юм болов? Биш. Хамар, чих. Дав. Гаргүйж хаалх сүхэн би гүйж гэрд орж ирэн. Тэр юу вэ? Салих. Мөн. Yes! За, баяр хүргэе. Хаягад шүү. За, одоо харин гурван найз нь 9-3-ын сонсё. Тэнгэр одоор баян, далайн усаар баян. Газар үнсээр баян. Хуу! За, зүндөө олон авьяасаа маш мундаг үзүүлсэн чинь тэгэхээр найзыгаа тогтооны болондоо өрнө. Тавтайн болонда тавтай хараал. За, хоёлаа азын хүрдээ шууд тэлчихүү. Тэгээ. За тэгье. Азын хүрдийг эхлүүлээ. За, хүрд маань эргэж байна. Хуу! Хин бэ? Баа. Хүсээ. Мачох. За тэгэхээр найзаа. Ээжийн талын хамаатныг хин гэдэг вэ? Хуу! Йоста сайруулла найзаа. Тэгэхээр хоёлаа асуултандаа зөв хариулсан юм чинь бэлэгтэй тааруугаа шилжнэ. Бэлэгтэй тоогоо эхлүүлээ. Thank you.
Хороо. За, гурвын тоо харцгаая. Вау! Өөрийн маний төсөлтийн харин бидний ажиллах үед нэ за. Хаяа нөө. Хаяа. Хүүхдүүдээ, найз маань азын хурд олон бэлэгтэй тагаа маш амжилттай зогсууллаа. Найзыгаа тацсан дээр эргүүрээ. Баярлалаа. А, манай нүүдлийн царц ямар юм да? Баяа. А, манай дүнхээр мундаг авьяасаа зүйлдэг, үнхээр зоригтой, үнхээр авьяастай, сайн хүүхдээ юм тийм ээ? За, найзыхаа ирээдүйн амьдралд нь аз жаргал, сайн сайхан өгсөн. Найз маань ирээдүйд бодсон, мөрөөдсөн тэр гоё хүссэн бүхэндээ хүрээрэй заа юу. За. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно.